Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тоглоомтой шоколад. Нэвтрүүлгийн ивент итгэгч хаанч хизээж уух тохиромжтой? Cubus Go. Би бол хаанч хизээж уух тохиромжтой? Cubus Go. За, сайн үнэ за. Сайн. За, хоёул танилцъя. Чамаг хин гэдэг вэ? Ирмүү услан. За, намайг болохоор хин гэдэг лээ? Cubus. Cubus Go шүү дээ нэ за. За. Найз маань хэдэнэс тээ? 6. 6 настай. Бүх найз маань их өндөр юм ба. Цагс тоглодгоо. Үгүй. За, юу тоглодгоо вэ? Толом тоглодгоо үстэ. Тийм. За, ямар толом тоглодгоо? Машин. Машин. Хоо. Ямар гоё юм. Манайх можуух мишэл өрчөн. А, мишэл бишээ. Можуух бонго өрчтө тээ. Машинаар тоглох их дуртай штэ нэ за. Чи бас манай хоёр найзтай гоё машины талаар ярилцаарай зөө юу? За ингээд найдтай амжилт хүсээд гоё Cubus Go-ийн гарын бэлэг өгч байна. За баяртай дээ амжилт хүсье. Хүүхдүүдээ хөөртөм мундаг найз маань тайз зурга явлаа. Хамтдаа түүний авьяасыг үзтгээе. Дараагийн оролцогч Ирмүү хүсэл маань ирээдүйд багш болох хүсэлтэй билээ. Бяцхан багшийнхаа авьяасыг хамтдаа үзтгээе. Сэнгэ! Танилцгаая хин гэдэг вэ? Ирмүү хүсэл. Ямар гоё нэртэй. Ирмүү хүслээ ямар ямар аяастай ирсэн бэ? Шүлэг амсаг. Хөөх тийм үү. Цаа тэгэл шүлгийн сонсохоо гуруулаа. Тий, найзаа. Шүлгээ уншихтаа гоё микрофоно ойрхон. Тэгээ чанг уншин шүү заа юу. За, найзаа шүлгээ уншаарай. Эрдэн номын гэр басан ирээ алаг хөөхэн цүнх эрдний аянд хаанд гарсан эхэн дотн миний цүнх ном дэвтэр харандаа шум миний цүнхэнд бөгөөд багтдаг цүнхэнд байгаа юм бүхэн миний ухаанд бөгөөд багтдаг. За энэсгээ залгараа нэ за. Мөсөн дээр мөнгө тэр юу вэ? Пар. Супен. Банка. Би яг хэлчихсэн шүү дээ. Тийм ээ, би төрүүлчлээ. За, өөрөө сүгэн үү? Захгүй. За, тэгэхээр зөндөө олон авьяасаа үзүүлээд мөн ансгын авраг болгосон нээсээ баярлаа гэж азийн хурд болондоо урьж ийна найзаага. Авьяастай мундаг найзтайгаа би азийн хурд болондоо хөрөлцөө ирлээ. За, манай нэг дөрмийг мэдхүү. Би хурдыг эргүүлэн тэгээд суман дээр таарсан асуултанд хариулъя шүү заа юу. За, найз нь эргүүлээ. Нэтэ? Банга ингэж асуусан байна. Чихэр дууг дуулаарай гэсэн байна. Чихэр дууг мэдгүй. Мэдгүй. За, тэгвэл найз нь өөрийнхөө хувьд нэг асуулт асууя заа юу. Нэтэ? Үхэрний үр төлөг дугал. А? Тугал. Тугал аа. Ямар мундаг юм бэ? Юстаа сайн байна нэ заа. Маш сайн асуултанд хариулсан болохоор хоёлаа бэлэгтэй дарууга шилжий. За найзаа, нэгээс 9 хүртэл тань аль нэгийг хэлээрэй. 7. 7. За 7 гэргүүлээ. Кэтбори! Тоглоомтой шоколад найзаа. Хүүхдүүд ээ, найз маань азийн хурд олон бэлэгтэй тоогоо маш амжилттай тоглоо. Ингээд найзыгаа авьяаслаг багчуудын тээзэн дээр иргэн өрий. Бонг нээж нээч дээр бэлэг гаргаж ирнэ. Бонгийн шид дээрсэн дотор бэлэг гарч ир. А би да би түгий. Бонг! Авьяаслаг багшуд нэвтрүүлгийн ивент итгэгч хаач хизээд уух тохиромжтой Cubus Go-ийг найзаа бэлгэлж байна. Мөн гайхалтай амттай гайхамшигтай бэлэгтэй Cadbury тогтоомтой шоколадыг бас бэлгэлж байна. Хөрд мөргөн найздаа маш их баярлалаа. Зөндөө л авьяасыг биднэрт үзүүллээ. Найздаа аз жаргалыг хүсье. Баярлалаа. Халбаг дад 7-оор хөгжилтэн тавлаарай. Халбаг дад 7-оор хөгжилтэн тавлаарай. Амтд орё улаан буудаан шилжигнүртэй Cadbury шоколад. Үлэг хөрүүлийн тоглоомтой хамт амтлаарай багчуулаа. Cadbury Nickelis. Супер нимгэн орё шинээр ирлээ.
Халбагдаад 7-оор хөгжилтэн тавлаарэ. Халбагдаад 7-оор хөгжилтэн тавлаарэ. Амтад орё улаан буудаан шилжигнүүртэй Кадбури шоколад. Үлгэр хөрүүлийн тоглоомтой хамт амтлаарэ багчуулаа. Кадбури Никеплс.